فرح شوك شوتا Яа баярлаа. 16 онд яг энэ асуудлаар бас би өөрөө хуулийн оо санаачлалд оруулж ирсэн юм аа. Тэгээд тухайн үед олон сонгогдсон гишүүд юу гэж хэлж ирсэн гэхлээр за яг л одоо энэ дэмжлэг үзүүлээд явлаа. Тэгээд одоо тодорхой хугацааны дараа өөрөө өөрийгөө аваад явдаг юм болох ёстой гэж. Би ч гэсэн одоо тийм болно аа гэж тэтгэж ирсэн. Би өнөөдөр бол энэ хуулийг дэмжиж байна л та. Гэхдээ ерэн зүгээр энэ гайл нөөтөс чөлөөлж байгаа салбарууд хараад байхад ерэс хөвгчдгөө. Гол шалтгаан юу юм бэ гэхгүй. Тэгээ чөлөөлөл өгдөг чөлөөлөл өгдөг асуудлууд нь улам ужиграад байдаг. Яагаад тэгэхээр чөлөөд төрсөлтөө бий болдгоо хөрөнгө оруулалт ордгоо төрийн бодлого ойлгомжгүй учраас хүмүүс жоохон дүлдэг юм шиг байгаа юм. Сонсоод байхад бол тэр яг би бол сая Авбакир гишүүнтэй бас санал нэг байна. Дэмжүүл одоо урт хугацаагаар дэмжиждэгхэн зүг баха гэж. Тухайн үед бол дэмжлэг жил жилээр явдаг байсан л та. Жилээр, 2 жилээр. Тэгээд ер нь бол одоо бусад салбаруудын хувьд бол нөт галас чөлөөлөх асуудлыг бол хэрэгж бараг байж болохгүй юм шиг байлээ шүү. Тэгээд нэг хөдөлгөөдөө хил амта тодорхой хэсгэн дэмжигдээд бусад хэсгийнх нь ажлыг нь үүсгэдэг одоо тийм болчихдг юм байл. Тэрийг бол би одоо байнга хэлж байгаа, улам санаагаа илэрхийлж байгаа. Хийвэл одоо хийсэн шигийг ёстой. Хийхгүй бол нэг тодорхой хэсгийн өнгөлчөөд бусад хэсгийг нь ажиллахлаар энэ чинь зөвөр нэг хэсэг бүлэг компани л их ашиг одоо тавьчихдаг юм байна лээ. За өнөөдрийн хувьд бол одоо би сандыг бол дэмжиж чинь. Гэхдээ 16 онд одоо яг энэ асуудыг яг өнөөдрийнх шиг ярьж хэлсэн шүү. Тэрнээс хойш хэдэн жил өнгөрсөн бilé. За Өрөлбаатар сайд бол их олон жилийн өмнөх юм ярьж байгаа шүү байна. Тэгэхээр ингээд дэмжиж байхад одоо бодлого нь одоо бодлогоор дэмжиж байхад одоо салбар яагаад босхгүй байна вэ гэдэг дээр одоо салбарын сайд тодорхой арга хэмжээ одоо боловсруулж чааштай ажиллах байлгүй дээ гэдэг итгэж байна. За баярлалаа.